Сайн байцгаана уу? Та house худалдаа авахдаа юуг илүү чухалчилдаг вэ? Үүнд хамгийн чухал нь таны худалдаа авах house хотхны төлөвлөлттэй, нэгдсэн харуул хамгаалттай байх нь хамгийн чухал байдаг. Тэгвэл би танд нисхийн тойргоос урагшаа Жаргалантын аманд байрлах house хотхнуудыг санал болгож байна. Жилийн дөрвөн улирал утаагүй, цэвэр агаартай, хотхны төлөвлөлттэй, нэгдсэн харуул хамгаалттай, өөрийн эзэмшлийн газартай, төлбөрийн татаа нөхцөлтэй цоо шинэ house ыг танд санал болгож байна. Бичлэгт харагдаж буй house маань 211 м квадрат талбай бүхий 3 унтлагын өрөө, 3 ариун цэврийн өрөө, хувцсны өрөө, мөн 2 машины дулаан зогсоолтой. Улаанбаатар хотоос 20 км-ийн зайд утаагүй, цэвэр агаарт бүрэн тогтчлт хийсэн, шууд нүгэд ороход бэлэн. Цоо шинэ энэхүү house анд хайртай гэр бүлээрээ тав тухтай нам гүм амьдрахыг хүсвэл 85 тэгтэг 45 95 утсаар дэлгэрэнгүй мэдээлэл аваарай.